аливаа хийгдэж байгаа бүтээн байгуулалтыг санаатай гацаах гэсэн явуургүй хардалт хар PR нийгэмд хүчээ авчээ. Үүний тод жишээ нь өнөөдөр олон нийтэд дэлгэцсэн мэдээлэл байлаа. Тодруулбал хөшгийн үндийн нисэх онгоцны буудлыг олон улсад хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ манай талд мэдгдсэн гэсэн мэдээлэл юм а. Энэ мэдээлэлд олон улсын нисэх онгоцны шин буудал барих төсөл хэрэгжүүлэх нэгжийн захирал Инхбат Албисор тайлбарлалоо. Шин нисэх онгоцны буудалд иргэний нисхийн ерөнхий газраас зөвлөхөр ажиллаж байгаа Японы компани зурвасаа бариад дуусчихсан. Нисэх онгоцны буудал тэр жигтэй дууссны дараа улсын комисс хүлээн авна гэдгийг онцоллоо. Өнөөдрийн хүртэл яг энэ дундаас албан ёсоор хандаад ингээд зөвшөөрөл хүсэж итгэхэд бол Монгол талаас байхгүй. Гэтэл энэ хаанаас юу яваад байгаа юм би ойлгохгүй. Бууз болж байгаа шаардлага нь бол эхлээд манай дээрийн чанарын хяналт тавьж байгаа Японы компани эхлээд баталгааж болж байгаа юм. Аа. Энэний дараа иргэний сүлжээний газар өөрсдөө тэнцээ бүр том алба бий. Тэр албан нэрж бас баталгааж болно. За ингээд дараа нь улсын комисс ажиллана. За энэний дараа яг хэрэг суултын системийн хувьд бол яг олон улсын одоо байгууллагуудаас нь ирж усууд шалгана. Ингэсний дараа нь сонс буунаал гэсэн үг. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн байдлаар одоо ингэж хүсэлт гаргаад ингээд зөвшөөрөл авдаг ч юм уу тийм юм ийм бол нэлээ олон одоо өргөн сарварын жарихгүй бол ганцхан үгээр хэлж болохгүй л дээ. Монголдо томоохон тооцогдож урагшилж байгаа төслөө улс төрийн шоунд гутахгүй баймар. 2006 оноос эхэлсэн энэ төсөлд олон хүний хүч хөдөлмөр сэтгэл шингэсэн. Төлөвлөсөн гүцэтгэлээсээ 6.5%-аар төрүүлж хийгдэж байгаа энэ бүтээн байгуулалтыг за гацаах гэсэн хүсэл ашиг сонирхлын зөрчилтөд хідэн хүмүүст байгааг үгүйсэхгүй юм а. Ямар ч лицензгүй компани уг төсөлд туслан гүцэтгэлээр ажиллаж за улмаар нисэх буудлын хөгжүүлч хөдр болсон гэж мэдээж байгаа. За үүндээ улсын хурлын гишүүн Батулга болон за сай дасан ганс үх төрийн нарийн бичгийн дараа гарсан Бацаа зэрэг хүмүүсийг холбоотой мэтээр тайлбарлаж бичсэн байдаг юм а. Гэвч энэ асуудалд дээрх хүмүүс ямар ч холбоогүй гэдгийг энэ төсөл дээр анхнаасаа ажиллаж ирсэн төслийн нэгжийн захирал тодтгож байна. Тэр нэг юм зөвшөөрлөгөө компани ажил хийгээд тэр нь Японы засгийн газар Монголын засгийн газар мэдхгүй хоорондоо нэг одоо наймаалчж хийгээд тийм бол аль ч улсад байхгүй тэр тусмаа Монгол улсад байх боломжгүй юм баггүй. Сонгуульд өгчсөн тодорхой энэ улс төрчдийн хоорондын асуудал яваад байгаа юм болов уу гэж би харж байгаа. Зүгээр энийг бид ингээд бүтээн байгуулалтын ажлыг ийм юмд ууж ёстой болохгүй. Одоо тэгэхэд юм болов цаана одоо бүх одоо тэр энэ асуудыг тавьж байгаа одоо хүмүүсээс өөрсдөөсөө эхлээд онгоцны буудлынхаа одоо ашиглалтанд орох хугацааг л магадгүй хойшлуулж шээ. Samsung бол дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн компани. Ямар нэг лоуэр хийх гэж Монголд орж ирэх ямар ч сонирхол байхгүйг за мэрэгчлийнхэн хэлж байна. 2013 оноос барилгын ажил нэхэлсэн шин нисэх буудал 80% гүйцэтгэлтэй байгааг үзэжтэй харж байна. За 1290 хоногт багтаах ёстой барилгын ажил дуусахад ердөө 230 хоног дутуу байна. 2400 хүн ажиллаж байгаа энэ төслийг улс төржүүлэхгүй урагшлуулах шаардлага тулгараад байна.